өнөөдөр өгөөмөр охин өвөлн гэсэн нэртэй намайг подкаст хийж байгаа. Намайг Мөхөлөр гэдэг. Намайг Эсэ гэдэг. Бид хоёр Солонгос дэх Монгол сургуулийн 6 дугаар ангийн сурагч байна. За энэ номоо болохоор бид хоёр агуулгыг нь та бүхэндээ танилцуулж энэ номоо яг ямар бүтцтэй юуны талаараа гэн та бүхэнтэйгээ ингэж харилцаж ойлгосон зүйлээ ярина. Тийм. За өвөлн маань олон хот гэдэг аймагт төрж өссөн байгаа. Тэгээд тэр охин болохоор багасаа л эхлээд яагаад гэх амар дуртай амар сонирч охин байсан. Тэгээд мал мандах тэгээд дууд улах хөгжин бүжиглэх гэд маш олон авьяастай байсан. Энэ охин маань хөдөө өсөж хөгжсөн учраас хийх чаддаггүй юм гэж байхгүй байсан. Гэтэ арай жоохон болохоор бас ээж аав нь бүх юм хийлэхгүй яг ясандаа тагуулах юмнуудыг хийлэгдэг байсан. За тэгээд өвлөнгийн ээж нь өдөр болгон маллаж аргаал түүхээр гардаг байсан. Тэгээд ийм арга өөрж аргаал түүхийг маань өвлөн маш их анзаарч яагаад ээжлийн гэм болтоо гэж бодоод ээжийг юмсан. Тэгээд өвлөн маань ээжигээ аргаал түүхээр гарсны хайгуу гэртээ уйлж гэрээс ахиулдаг байсан. Тэр үедээ маш их ингэж уйдаж анзаардаг байсан. Тэгээд тэр үзэгдлийг нь аав нь маш их хардаг байсан учраас тэгээд мөн дээрээс ямар өхнөө том болсон гэж харахаар өөртөө яг таарсан хөлн жижигхэн 10 сар хийж өгсөн байгаа. Тэгээд охин маш их баярлаад ээжтэйгээ аргал тавьж өгсөн байгаа. Тэгээд нэг өдөр өвлөн маань ээжтэйгээ аргал түүхээр явсан чинь өвөл их болж бороо орох шинжтэй байсан. Тэгээд тэрийг анзаарсан өвлөн ээжтэй хэлцэхэд ээж нь яарамгүй дэс аргалуудаа төвье гэсэн. Нөгөө өвлөн аргал түүхийг мэдхгүй бүх аргалын зүгээр амандаа яваадсан чинь ээж нь ингээд арай хатаагүй аргалуудыг эргүүлээд тавьчихсан юм аа. Дараагийн хүмүүст нь бас хэрэгтэй байдаг. Тэгээд нэг хатсан аргалуудын авбал алт түлхээ төхнөстэй харин хатаагүй ингээд наатанд аргалын авбал гал түлж болдоггүй гэж хэлсэн байгаа. Тэгээд охин тэрнээс нь ойлгож авсан. Тэгээд охин маань нэг өдөр үлдээд ганцаараа нэг үлдсэн чинь ээж ааваа өгөнд орлохгүй гадаагарч тоглохоор явсан. Гэтэл охин маань танаад хүрээд халуураа дуулж ирсэн байгаа. Тэрийг нь хараад ээж аав нь энэ том нэрүүлж өгөөд ээж нь болохоор Багшаа найруулж охиндоо өгсөн. Тэр аав нь болохоор басаа ширэлж гангаар татаад ариулсан байгаа. Тэгээд Монголын ширгийн давтамд баргадаг органлыг найруулж хүзэнд нь тавьж өгсөн. Тэгээд ээж аав нь болохоор охиныгоо тийш үнэн маш хурдан эдгэхийн тулд бүх харыг хийж өгсөн. Сэхэж хүнсэн байгаа. Тэгээд охиныхын хэрнээ халууны дээрээ нааднууд бийсэн байгаа. Тэгээд ээжээс болохоор бүх зүйлийг асууад тэгээд манаас болохоор хамтдаа билээд ээжтэйгээ цуг жимс ногоотыг гарсан. Хангач төшгүй юм. Тэгээд Монголын намар болохоор амар тийм салхилж бороо орохгүй буурай байдаг байсан. Тэгээд жимс ногоолдохгүй маш хэцүү хүмүүс тэр үед хоол хүнс олж чаддаггүй байсан. Тэгээд монголчууд маань тэрийг анзаараад өмнөх жилийн хаврын юм уу өвлөн жимснүүдэд түгээд ногоонуудад түгээд явдаг байсан. Тэгээд мангар таан хүмүүл талаар халахгай сонгон зэрэг нэг нь болохоор хүнсний ногоо хоол амтлах тийм зүйлсүүд байгаа. Энснэш нохаашо гизээсэн зэрэг энэ жимснүүдийг болохоор тэгээд номер бэлдүүлдэг учраас номер нь авдаг байсан. Тэгээд нөгөө өвлөнгийн ээж өвлөнд ингэж хандаж ярьсан. Энэ ямар ч ногоо байсан жинс байсан тэрнийхээ талыг нь аваад өгөөд зармыг нь амьтдаа өгөөд зармыг нь өр болгож дахиж тарьдаг байсан.
Тэгээд тэр тарьсан юм нь болохоор дараа жил ч юм уу дараа сард нь маш гоё ургаад шинж юмс болоод гарч ирдэг байсан. Тэгээд одоо өвөл маань бас эндээс маш их зүйлийг анзаарч харсан. Гэтэ одоо харамсалтай нь ээж нь жимсэн байсан. Тэгээд хоёр ихэр дүүгийн төрөлхтэй. Хоёр ихэр дүүг нь болохоор айгуу сайхан одоо төрүүлсэн мөлөнгөөсөн. Ээж нь тэр одоо юмын би одоо дааж чадаад тэгээд одоо нэс барьчихсан байгаа. Тэгээд өвлийн яц чигээ хоёр дүүгийн асарх болоод аав нь банк одоо хоол болохоор гардаг. Тэгээд өвлийн хоёр ихэр дүүгээ асарч үлддэг байсан. Тэгээд өвлийн маань одоо маш их тийм ээжээсээ сурсан зүйлүүдээ одоо хоёр дүүдээ зааж өсгсөн байгаа. Одоо ээжээс сурсан зүйл маш их болохоор одоо ээжийнхэн оронд одоо бүхэл юм хийдэг байсан. Одоо аргалаад мэдээ тэгээд хоёр дүүгээ асардаг. Тэгээд мөн дээрээс нь одоо мэдээж хоолой хийн бүх зүйлийг одоо энэ нь бол өвлөн хийдэг байсан. Тэгээд нэг өдөр одоо өвлөн маш их ядраад онцч байх хооронд ээж нь зүудэн нэрч ирсэн байгаа. Тэгээд ээж нь чи ийм сайхан сэтгэлээ тусч болохоор чамд дараа одоо заавал одоо гэрэх байхаа гэсэн. Тэгээд өвлөн маш их ингэж гайхаад нэрнээсээ сэрсэн. Хоёр дүүгээ унтуулжаад ингээд өөрөө зүг онцсон байсан. Тэгээд одоо өвлөн маань ээжигээ маш их сансан. Гэтэ одоо яг хөдөө хоёр дүүгээ асарч үлдэх ёстой учраас хоёр дүүгээ асарсан юм маш байсан. Өөрөөр том болох тусмаа маш цаас ирсэн. Мөн дээрээс нь одоо маш өгөөмөр тусч байсан. Тэгээд энэ нь болохоор энэ тентхийн одоо амигсан машаа ингээд энэ өвлөн гэдэг охины талаар маш олон ингээд сургалт тавьсан байгаа. Тэгээд бүхэл одоо энэ тентхийн одоо хаадууд тэгээд хүмүүс бүгд өвлөн болохоор эхнэрээ болох гэж гэргээгээ болох гэж яасан. Ингэж явдаг байсан. Гэтэ одоо Исухибаатар ирж өвлөн одоо эхнэрээ болохоор ирсэн. Тэр маань одоо өвлөн бас ингэж зөвшөөрсөн. Тэгээд мөн дээрээс нь одоо энэ одоо Исухибаатар өвлийн хоёр юм болохоор одоо хүүхдээс нь тэр нь одоо Монголыг бүтээсэн одоо Чингис хаан байгаа. Чингис хаан буюу Тэмүүжин байгаа. Тийм одоо Чингис хаан нь одоо Монголыг таниулсан Өнгөөсөнбаатар тэгээд ингэж одоо дэлхийн цөөхөнд үлддэг тийм агуу хүн байгаа. Тэгээд одоо өвлөн байгаагүй байсан бол одоо Чингис хаан Тэмүүжин байхгүй байсан байгаа. Тэгээд бидний дээр яг Тэмүүжин гэдэг буюу Чингис хааныг төрүүлсэн хүн ээж нь л гэж мэддэг болохоос ш яг өөрийнх нь туусан амьдрал бөгөөд яаж ийсэн гэдгийг ерөөсөө мэдэхгүй байсан. Тэгээд бид хоёр бас энэ номыг уншаад амар их гайхсан. Одоо өвлөн одоо Тэмүүжинг ингэж асарсан хоёр ихэр дүүтэй байсан гэн одоо хинч мэдэхгүй. Энэ номон дээр болохоор амар тийм гоё бичиж тавьсан байгаа. Бас зураг зурагтай учраас хүмүүс уншихад бол юм ойлгомжтой. Тэгээд арчилтаа яг өвлөнгийн яг тийм болоод нуусан одоо намтар бас байсан. Энийг уншаад одоо ойлгоод бас яг өвлөнгийн амьдралыг ойлгох. Бас илүү сайн ойлгож магадгүй. Тэгээд бид хоёр манаас одоо үгийн тайлбар гэж байсан. Тэгээд бид хоёр энэ одоо номыг уншаад маш хэцүү өгнүүд бас их байсан. Тэрийг одоо энэ үгийн тайлбараас харж уншсан. Тийм бас томчууд ч гэсэн ойлгохгүй өгнүүд байсан. Тэгээд бид хоёр одоо дөнгөцөө одоо подкаст хийхдээ намаа одоо түр харж хийсэн байгаа. Тэгээд бас энэ номыг одоо хизээч шалж чадахгүй. Хизээч одоо мартах тушгүй. Тэгээд арчлан одоо энэ дөрөв одоо хөлбөт гэдэг цогц байдаг. Биднээс их хоёр дахиад подкаст хийхээр бол энэ одоо дараагийн бүлгээр нь бас хийх байгаа. Тэгээд анхаарал тавьсан баярлалаа. Баярлалаа.